Өвдөж шаналсан хүмүүс хамгийн түрүүнд харьяа дүргийнхээ өрхийн эмнэлэгт ханддгаа. Гэтэл өрхийн эмнэлгийн эмчнэр умгар өрөөнд гартаа даралтын аппарат барьж, ингэртэй чагнуурнаас өөр багч хэрэгсэлгүйгээр эрүүл мэндийн үйлчилгээг иргэдэд үзүүлж сууна. Уг нь бол эмч шиг эмч байхын тулд тэд хэрэндээ хичээж байдаг ч багч хэрэгсэл үнэхээр дутагдaltaй байна гэдгийг учирлах хүн олон байгаа юм аа. Бид нар бол одоо ингээд чагнуур даралтын аппарат хоёроос өөр юм байхгүй л юм л да. Сая нөгөө энэ он гараад бид нарт нөгөө пульс оксиметр ингээд цусан дахь хүчил төрөгчийн хэмжээг үздэг ийм аппарат өгсөн. Тэрнээс өөр юм бол байхгүй. Тэгээ хүүхдийн өвцгэр жин байна. Өөр нэг юм байхгүй. Энэ эмнэлгийн байр савны хүрэлцээ бас юм уу? Одоо жишээлбэл манай эмнэлэгт чинь та нар өөрсдөө явж утсан байх. Тав эмчтэй өрөөнүүдний бараг одоо энэ компьютер тавиал ингээл хүн үзэх хүүхэд задлах ёстой байхгүй юу тавих нөхцөл байхгүй юу хүн үзэх хүшээтг нь тавих газар байхгүй тэгээд давхар вакцина гэж юуны тарины өрөөнд ингээл бас хипид халдвар хамгаалтын юу бараг чөрчөгдсөн гэхэд болохоор юм орчинд ингээд бид нар аюу хэцүү нөхцөлтэй ажилладаг. За өрхийн эмнэлэгт наад жил цаг үе дагаад эхо аппарат зүрхний бичлэгийн болон рентген аппарат хэрэгцээтэй болжээ. Гэтэл эмч нарын хэрэглэж байгаа зүйл чагнуур даралтын аппаратнаас хэтэрч чадахгүй байсаар өнөөдрийг хүрлээ. Өрхийн гих тодтолтой эмнэлгийн нэршил өөрчлөгдөж өрхийн эрүүл мэндийн төв болсон. Нэр нь томорсон ч эмч нарын хэрэглэж байгаа зүйл жижиг хിവэрл байсаар байгаамаа. За төрхөн төгсөн эмгтэйг чагнуураар чагнаж хоолоо нүвцэн хүүхдэд эмийн жор бичиж өгөхөөс өөр боломж бололцоо өрхийн эмнэлгийн эмч нарт үнэхээр алгаа. Боломжоор л ажиллаж байгаа. Тэгэл боломжоор л ажиллаж байхад л хүмүүс одоо зарим тэгжээ. Гэхдээ бид нарт бол ер нь бол манай ажлын байр жоохон тийм давчуу. Одоо манах гэхэд тарины өрөө гэхэд энэ жижигхэн өрөөнд дотор л ингээл 3 хүн хурж ирэхэд 3 тусал залгах цай байхгүй. 2 хүн суулгачаал. Тэгэл энэ чинь жижигхэн вакцины өрөөнд дотор хүүхдүүд вакцины хийгээд байдаг. Хажуугаар нь энэ тарины өмс зэрэгцээд байдаг. Ер нь жоохон ажлын байр жоохон дутагдaltaй өвөл болохоор нэг жоохон хүүтэндүү байдаг. Тэгэд өрөөнүүд нь давчуу жижигхэн. Төрийн үйлчилгээг гэрээгээр иргэдэд үзүүлж байгаа өрхийн эмч нар нэг ийм л орчин нөхцөлд ажилласаар өнөөдрийг хүрглээ. Тэд өөрсдөө хэрэгцээтэй шаардлагатай байгаа зүйлийг шахаж шаардаад жагсаалт тэмцэл хийж болохч өргөсөн тангарагтаа үнэнч байж өнөөдрийг хүртэл чимээгүй байж ирсэн. За гэтэл өрхийн эмнэлэг гэдэг энэ байгууллага бүр сүүлдээ эрүүл мэндийн салбарын дарга нарын шахааны бизнесийн талбар болж хувирчээ. Тухайлбал хан ол дүргийн 8 дугаар хорооны уйсах эмнэлэгт зүрхний бичлэгийн аппаратыг нийслэлийн эрүүл мэндийн газраас 2008 онд өгч байсан ч өнөөдрийг хүртэл ажиллахгүй байгаа юм байна. 8 онд үл зүрхний бичлэгийн аппарат нөө эрүүл мэндийн газраас өгсөн юм.